Дараагийн мэдээлэл Дундгой аймаг 2021 онд төв болон сум суурин газрын унзны усны чанарын судалгаагаар чанар аюулгүй байдлын шаардлага хангахгүй гэсэн дүгнэлт гарчээ. Унтны ус нь хүний эрүүл мэндтэй шууд холбоотой чухал асуудал учраас тухайн үеийн аймгийн удирдлагууд унтны усны их усүрт цэвэршүүлэх шүүлтүүр тавьж чанарыг сайжруулах ажлыг Дундгой улс орон нутгийн өмчт үйлдвэрийн газартай хамтран хийж эхэлжээ. За одоогийн байдлаар шүүлтүүр тавьж унтны усыг хэрэглээнд гаргаснаас хойш тухайн үеийнхээс 30% буурсан гэсэн үзүүлэлттэй байна. Дундгой аймаг 2021 онд төв болон сум суурин газрын унтны усны чанарын судалгаа дүгнэлт зөвлөмж боловсруулан гаргажээ. За энэ дүгнэлтээр Дундгой аймаг хүн амын 41% нь чанарын шаардлага хангасан ус хэрэглэдэг байна. За үүнээс үзэхэд усны аюулгүй чанар 50% хүрэхгүй байсныг тогтоож унтны усны чанарыг сайжруулах төлөвлөгөө гарган ажиллаж эхэлжээ. За усны хатуулагын түвшин бол ер нь 20-30%-аар буургаад эхэлсэн байгаа. Гэхдээ яг бүрэн чадлаар нь бол ашиглаж одоо туршилтын югаар явж байгаа. Бүрэн чадлаар нь бол ашиглагдаагүй байгаа. Тэр бол нэг тоног төхөөрөмжийн туршилт тохируулгын ажилуулгатай холбоотойгоор туршилт тохируулгын өндөр болоо яг нэг бүрэн 100% чадлаар нь бол ажиллаж чадаагүй байгаа. Ер нь бол харж хад илүү бууж байгаа нь 30%-аар бол буудсан байгаа. Тус судалгаанд Дундгой аймгийн 15 сум болон Дундгой улс орон нутгийн өмчит үйлдвэрийн газар хариуцсан ажиллаж ус хангамжийн их үүсвэрийн худаг ус түгээх байруудын 64 усны сорьцыг хамруулжээ. За энэ судалгаанд 61 худаг нь зарим унтны усны чанар стандартын шаардлага хангаагүй гэж гарсан байна. Эдгээр судалгааны үндсэн дээр тухайн үеийн аймгийн удирдлагууд унтны усны их үүсвэрт цэвэршүүлэх шүүлтүүр тавьж чанарыг сайжруулахаар болсон байна. Цаашид энэхүү унтны усыг эрүүл ахуйн шаардлага хангасан болгож чанар стандартад нийцүүлэхийн тулд ахин судалгаа хийж стандарт хэмжил зүйн газартай аймгийн 15 сум хамтран төлөвлөгөө боловсруулах зүйлтэй юм. Ус хэрэглэхгүй хүн айл өрөх гэж байхгүй учраас энэ асуудлыг гол анхааралтай авч үзэх нь зүйтэй байна. 18-19-2021 оныг бодох юм бол сүүлийн 2 жилийн хугацаанд бол усны хатуулга бол 30-аас 40% буурсан гэж үзэж байгаа. Ус цэвэршүүлэх төхөөрөмж тавьснаас хойш гэх юм бол ерөнхийдөө бол их усрээс нааша талаараа яг гаргалтаас хойш авч үзэх юм бол усны хатуулга бол 4.16-аас 5 байсан бол одоо 3.2-аас 3.7 хүртэл байгаа. Гэхдээ ерөнхийдөө бол усны хатуулга бол стандартаа эрүүл ахуйн шаардлага стандартаа бол хангаж л байгаа гэсэн үг. Усны хувьд гэх юм бол одоо нөгөө ботоор өндөртөө ч юм уу эсвэл хатуулга өндөртөө хүчлэг идэр байх юм бол ходод гиз нөгөө өрөвсөх цаашлаад нөгөө зүрх судасны үйл ажиллагаа гэдэг усны хэрэглээ ер нь бол бүх хүний биеийг холбоотой байдаг. Тэгэхээр усны хатуулга ботоор өндөр байх юм бол ер нь бол зүрх судасны өвчлөлт үүсгэх, ходод гиз сүйдэх, өрөвсөх гэж зүйлүүдтэй ер нь бол байнгын хамааралтай л гэдэг гэсэн. Ялангуяа говь нутгийн унтны ус нь шүлтлэг, холоор, цайр ихтэй байдгаас тухайн нутгийн иргэд шүдний өвчлөл үүсэх, шүд цоорох, арьс цайрах, хуур аших зэрэг наад захын асуудлууд байнга тохиолддог. За тиймээс иргэд ч мөн адил үүнд анхаарч усыг зөв зохистой хэрэглэх, энгийн аргуудыг хэрэгжүүлэх хэрэгтэйг усны мэргэжилтнүүд зөвлөж байлаа.